албаруудаа хөгжүүлж чадахгүйгээр улс орны хөгжлийг түргэсгэх аргагүй. Тэгвэл эзэлтийн ерөнхий шалгалтад 700-аас дээш оноо авч нарийн мэргэжлүүдээр суралцж буй оюутнуудын сургалтын төлбөрийг төрөөс бүрэн хариуцахаар болсон билээ. Энэ хүрээнд физикийн шинжилгээ ухааныг сонирхон суралцах оюутнуудын тоо нэмэгдсэн таатай мэдээ байна. Мөн физикийн шинжилгээ ухааныг судалж буй Монгол хүүхдүүд өнөөдөр эх орондоо Азийн 27 орны суралцагчдтай мэдлэг чадвараараа өрсөлдөж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн ивэлдэр Азийн физикийн 23-р Олимпиад Улаанбаатар хотод цогдож байна. Энэ олимпиадад 27 орны 300 орчим хүүхэд мэдлэг чадвараа сорих бөгөөд зохион байгуулагч орны зүгээс өмнө нь тавигдж байгаагүй шин бодлогыг боловсруулж оруулдгаараа онцлог юм а. Энэ нь Монгол улсын шинжилгээ ухааны салбарын хөгжлийн төвшинг олон улсад харуулах томоохон арга хэмжээгээр нэлэгдэж байна. Шинжилгээ ухааны хөгжлийг урагшлуулах шин нээлтийн эзэд та бүхний дунд олноор байгаа гэдэгт миний би итгэл төгс байна. Азийн физикийн 23-р олимпиадыг зохион байгуулагч Монгол улсын Эрдэнэтэд тус олимпиадад зориулж зохион бүтээсэн физикийн хичээлийн дуршилтын багажуудыг 300 гаруй ерөнхий олон улсын сургуулиудад ашиглах боломж өрдөж байна. За, Азийн физикийн 23-р олимпиадад Монгол улсын 16 сурагчийн бүрэлдэхүүнтэй 2 баг оролцож байна. За, сурагчдын 10 нийслэлээс 6 сурагч нь Баян Улгийн Дархан уул, Говьалтай Хөвсгөл, Өвөр Хангай, Скватер аймагуудаас оролцож байна. Мөн энэхүү олимпиадын хүрээнд улсын хэмжээнд ерөнхий боловсролын 300 сургууль физикийн танхимын туршилтын багш тоногд хөрөмжүүдийг суулгах юм байна.